Яг хуучин тэр хүрээлэнгийн ягтлан нөхөж бөгөлж өгсөн шүү дээ. За энэ алтан хоёрын ямаандаа гараад байна аа өнөөдөр. Энэ яма одоо амтдаг технологи өөр өөр байж юм байна. Алтан хоёрын хоёр болохоор ингээд хөлөөр нь хоёр тийш нь тэлээд ингээд хөвтүүлээд ингээд самдаа нэ амар гэдэг гэнэ. А дашрынтан бадамтан болохоор нөгөө хонь хайчилдаг шиг гурван хөлийн хөлөөтэйгээд тгээ самд юм байна. Зарим айл болохоор дээш нь хөврээр нь дээш нь өлгөөд хөлийн газар ширгүүлээд ингээд босоогоо самдаг гэнэ. Ийм энэ зэний чинь технологи байж юм байна. За энэ одоо талбариатар тал гэж энэ сарвч. Энэ бол одоо яшаа ингээд харахлаа чинь. За энэ хажуу хана нь байна. Энэ бол юуны нарсан банзын зах. Заха банз гэж хэлж болох. Энэгээр хийх юм байна. Ямар банз? Бөөр. За бөөр банз гэж бас хэлдэг юм байна. За энэ ямар ч гэсэн нарсан мод нь харагдаж байна. За энэ юуны далын шонгууд болохоор хар мод юм эсвэл нарс байж болно. За дээр талын тэр хорчлого болохоор улиас мод байна. Улиасаар ингэ дээрээс нь хучаад улиасны дээд талд энэ өвсөр хучаад өвсний дээрээс бас хөндрүүлгийн ингэ дал уу одоо сарвч гэдэг юм сайхан хашаа усч юм байна. Өвлийн цаг тулахан манай одоо тэр юу байна ямаа байна. Өвлийн цагт одоо өхөр маланд цас тавиад бол хашиж сайн шаа явахлаараа тэр дүүн одоо энэ сарвчны зүүн талд байна. За юм бүтэстэй. За энэ сарвчны ард талд нь бол одоо хадлан хураасан хадлан байгаа. Хадлангийн ард талд нь одоо бод мал одоо баг мал шийж болох юм. Энд өвсөө үл цагт тажээдэг юм уу зэр. Тустай хашаа байдаг байна. За алтан хоёрт хэдийн яма тавьтаа танай. Тал гарын яма таа. За зүйтэй. Хүний өрийн нийлсэн. За. За тэр баярсгийн амж байгаа юу нэ Сингэлмага яма гэдэг. Айхна ирэх яма. Сингэлмага яма гэдэг. Сингэлмаанд яма эднэр манд болд юм байна л да. Хэдэн жилийн урд үлээ? Хэдэн яма? Таван яма, таван хонь. Ийм бол, Сингэлмага яма ийм ээмэг. Аа, зүй, тийм. Шинхэр хүүхөх таних тэмдэг ээмэгтэй байд юм байна. Сингэлмага. Харагж байна. Тий, харагж байна. Тэ баярсгийн эжийн хэлээд байна. Баярсгийн хэн юм байв. Тэр эздийнх нь хоонд ялгадгаа юм тэмдэг тавьчих ээмэг зүүж. Зүүд гэсэн юм яриа. Адлан хавар түрүүн гэж төрсөн ишиг нь дээ. За. За тэгээд таван хонтой таван юм аа. Таван хон таван юм. Таван хор гаргасан гэж байна. Энэ 60 толгой болж байгаа юм гэнтэй. Юм байна. За энэ хавар түрүү шүү дээ. Төрнө. Зүйтэй. Энэ хавар төрнө. Одоо аа ёо. Хань нь. Хань нь энэ хавар түрүү шүү дээ. Таваа на түлдэх хэл. За. За зүйтэй. Надаа наач тийм ямар жооны ямаа гэх үү? Хар ямаа бай. За хижийн олон жоо хэлээ таа. За хар ямаа. Орг хаарлж ямаа гэж олон юм дий. Байж юм байна. Анхад. Анхад талын хар ямаа гэдэг юм дээ хэл байхсаг. Талын хар ямаа гэдэг байна гэж яах. Тэгээ одоо тэр улаан ямааны юм аа. Ян зүрийн улаан дүсний ухна мухна авчир тэгээд ингээд олон дүсний ямаа тавилжээ энэ нутаг. За энэ шиг ямар алаг ямаа? Алаг ямаа бай. Шээж гэдэс гэдэс цагаан алаг ямаа байна. За тийм учраас юм байна.
За наалаар бол өнөөдрийн байдлаар өчигдрийн байдлаар сумын төвдөр 71 кг 70 хүрч байна гэсэн юм яриа байна. Өнөөдрийн байдлаар 71 хүрж байгаа гэх юм. Тий, 71 хүрж байгаа гэсэн бас яриа байна. Тэн сумынхан бараг нэг хоршоо нэгдэж өгөхгүй юм байгаа юм байна л да. Тэгээд янз янзын хүмүүс л ингээд наалаар тушааж байгаа юм. Зарим сумдууд, урагшаа халах сумдууд нь баян дүүнгийн төр хоршоо байгуулсан гэж сумын дасаг дарганд хэлж байна лээ. За ингээд нарны өвд одоо зур гарах нь үгүй юм. За хоньи хааны юм уу? Энэ харагдахгүй болсон байх шүү дээ. Харагдахгүй нэг. Аа, ургаан сайр. Ургаан сайраад харагдсан. За наадах нар байна. Доохон доош. Доош. Энэ татханаар хөдлөөд байт юм байна. Энэ шанг оруулаад хөдлөөр. Тэр хэрэгсэл яг юм байна. Айгүй мөр. Тэр айгүй одоо. Татхалаар ингэж хөдөлгөөн ихтэй байт юм байна. Тэр ургаан л бий дээ. За нүдээр харагдчихлаа цайраад. За ийшээ нэлен гайгүй сахатай байгаа юм байна. Хойшоо сая гэрөө саа өнцөнд хайл дууссан байна. За энэ зүүн урчлын ороод цас харагдж байгаа. Мал бол дахандаа цасаар ундаалж байгаа юм. Өглөө хоньи бол хутгаар уухгүй байна. Өхөр бол хутгаар тэрэ нээх ус уухгүй байна. Тэгээ батхад бол энэ орогшаана цас харагдж байгаа. Цас хайлаад энэ хоол хэсэг рүү хайж дээ юм да талиан ус устдаг байха гэж ингэж бодож байна. А зүүн тал нэг олон хань байна. За энэ заваалангас яаж хийх гээд байгаа вэ? Эхлээд аргалаа хийгээд.